Үгүй одоо бид нар сөрөг хүчин болвол ингэн дэгнэ гэсэн төлөвлөсөн юм одоогор л алга. Зүгээр сөрөг хүчин гэхээсээ илүү ажил хийдэг байвал их зүгээр санагддгийг надаа. Сөрөх аюу амархан байхгүй. Хийх гэж байгаа юмыг нураах амархан, зогсоох амархан, эсрэг тесрэг тоглох амархан. Ажил хийнэ гэдэг бол аюу хэцүү. Эвлүүлэн бүтээн гэдэг аюу хэцүү. Тэгэд хамтарсан засгийн газар нэгэнт ингээд үгүй болж байгаа бол одоо арчилсан нам улсын хурал дээр одоо зарим нэг зарчмын асуудлууд дээр бол зөвшөлтсөл хийгээд явах байх гэж бодож байгаа. Бид нар улсын хуралд ажлын нэг сонгогдсон юм. Сөрөг хүчнийхээ байр суурийг ч гэсэн аваад явах байх та. Одоогор манайх ямар нэгэн шийдвэр төрөөгүй л байна. Ерөнхий сайдын хүүгийн тансаглал ардсан номыг засгийн газраас гаргахад хүргэлээ арай шудраг босуу гэж бодож байна. Та бодлоо. Ерөнхий сайдын хүүгийн тансаглал чи ер нь хүн болгонд хамаатай байсан юм биш үү? Манай намж буруут нь болоод монголчууд ч гэсэн тэр чигээрээ буруут нь болж л явах шүү дээ. Тэгээд улс төр гэж энийг хэлдэг шүү дээ. Ингэж үнэн ч юм уу худлаа ч юм уу нэг цүнх гаргаж ирээл нэг эмэгтэй гаргаж ирээл бөөн бижигнэн болгоод энийг улс төр болгож авч хаяал ингээл улс орныхоо засгаар тоглодог. Одоо улсынхаа бодлохоор тоглодог. Ийм л юм байдаг. Ийм л яваргүй. Одоо сүлд нь тэгээ гинтхэн арчилсан нам буруут нь болчлоо ч гэх шиг. Энэ бол хэрэггүй. Ийм л үр дүн хүлээжсэн цаадвал чинь үр дүндээ хүрлээ. Харамсалтай байна. Маш олон мега төслүүд байгаа шүү дээ. Одоо энэ цааш гацхгүй явах. Одоо гацсан шүү дээ. Одоо гацсан шүү дээ. Миний хувьд бол хамгийн харамсалтай нь говийн гусжуулах усны төсөл байна. Энийг цааш нь авч явах гэж одоо говийн бүсээ сонгогдсон гишүүний хувьд оролдонд барахгүй зүтэй. Одоо ер нь том төслүүд явна гэдэг маш юу л бол да би бол итгэхгүй байна. Одоо бол энэ ингээд замбраагүй их хадаггүй улс төрчлөлт рүү орж байгаа. Парламентэд 42 гишүүн сөрөг хүчин хийнэ гэдэг бол энэ бол ер нь баргийн юм ихгүй дээ энэ парламентэд. Ардсан намын алтан гэрэл сайд хуулийн чухал төсөл өргөн барингууд засгаас гарах боллоо. Үүнийг одоо та яаж засгаас хэн гарах гээд байгаа? Хэн ч гарах гээгүй зүгээр л огцруулж иш засгаа. Монгол Ардын нам огцруулж байна. Талбай дээр 8 хоног жагсаал хийсэн хүүхдүүд огцруулж байна. Ийм л юм боллоо. Одоо яг улс орнд тийм хууль мууль хэрэггүй, улс орны эрх ашиг хэрэггүй ийм л болсон бол тэгэл одоо шийдснээр л олон хороо шийдэн арчлалын зарчим. Ман засгаанууд ангаараа бүрдүүлэх юу гэдэг 90-ний зориг ногоо нам, хүн нам. За тэр тэгээд хөвсөлтэй хамтрах одоо. Тэр тэгээд одоо ардын намын асуудал штэ. Хамтрах уу, болох уу? Одоо бодвол ардын намын 2-оос дээш сонгогдсон гишүүд одоо хамгийн хурдан араандаа хийгээд энэ ордон дундор давхаан гэлзэл гүйж бүгдээрээ сайд болох гол нүдэн гэрэлтэл инээмсэглээл гүйцгэж шүү. Жижиг нам ч гэсэн одоо арчилсан нам гарчлаа дундуур нь гүгээд сайд болчихсон гэл бөөн баярл гүйж шүү. Одоо энийг л хүссэн шүү бөөнөрөө. Одоо энэ хувь тавилантайгаа эвлэрэх хэрэгтэй талбай дээр жигсэн жигсаал энийг л хүссэн. Одоо хүссэн юм авлаа. Одоо цаашаа явахыг ерөөсөө дараагийн шийдвэрүүд харна шүү дээ. Миний бодож байгаагаар одоо бид стратегийн ордуудаа төрийн мэдэлд авч чадахгүй. Баялагын сангаа мөнгөжүүлж чадахгүй. Том төслүүд явахгүй. Ингээд их хадаггүй улс төрчлөлтийн хөл рүү энэ улс орлоо. Маш харамсалтай байна. Уг нь ажил хийсэн бол их зүв байсан юм. Одоо яах вэ? Цааш ард иргэдийн нуруунд дээр бүр илүү ачаа ирэх юм дээ. Улбал ядуурна том хөгжлийн хөтөлбөрүүд юусоо явахгүй хэдхэн гэрвэл баялагын эзэмшил. Энийг л хүссэн шүү дээ. Бүх хэвлэл хүссэн, бүгд хүссэн. Одоо ингээд бид нар хүссэн өдөртөө золгож байна. Тэгтээ бас арчилсан намаас сонгогдсон гишүүний хувьд бол энийг бол ийм байлахгүй төлөө явна. Тэглээ гэд одоо юу сонсох шүү дээ. Одоо тэгээд олонхороо түрэл явах л үтцээ шаа.